Эзнээсэн хойш эрэлхэг Есүгийн удам ээлсний ус мэт сураг шоргов. Ойлон хэдвээ хэсүүгэвч өнчин янзгат шаргачин тола хинти ханы хөхөвчд хэрхэн амин нуухаж. Нэхэл үл барагдах хорвоод нэгэн их гал унтрав хэмээгээд мартав бэ. Гэтэл шар нохой жил гэрийн үд гэнэт сөхөж тэмүүжин хасар бэлгүүтэй гурав туулын хар тунд ирлээ. Тэнгэр минь яасан гэж санана. Тэмүүжин хар болгонд хагаргаж надад бариваа. Гэрэл дэгдсэн тэр даха гимшилт нүдийг далдрааж галт хар сороорон гарт минь хөрвөө өвшөө. Эцгийн анд хан ах таныг эцгийн адил санамуу би. Эхнэр бүртийн өмсгөл энэ болгон дахыг барьсуу гэв. Энэ мөчөөс тэмүүжин бид хоёр эвлэрсэн тэрсэн 25 жилийн нүрийг үтсэн бүлгөө. Хойтнон шаргачин гахайжил хоёр дүүтэйгэн тэмүүжин холын тоос хөтөлж хоосон гуй ганцгалж ирлээ. Атат мэрэгдэд авали мен булагдаж амаргийн алтан зүгийн ам хоосрон иржээ. Болгон дахыг буцааж бол юу гэхэд буух эзэнтэй буцгамөртэй. Болжсэн үгэн би яах вүлээ? Болдох зайцаа олсонгүй. Хар багадан хар мэрэгдэд хэмхүүлсэний хариу авах шижим хан цуйд баригдавч харуулсангүй харуулж яахан болох вүлээ? Тэмүүжин багадан ухаавар царайтай байсан санагдана. Гэтэл одоо Түмрийн цуруу мэт харалжээ. Тэр хар царайн дундаас тэмүүжний бус Есүгийн нүд зэвний үзүр мэт намайг нэвтширтэн хариу ач нэхв. Эцгийн чин өгөөд эцэг бус овэ. Эцгийн чин ачиг хариулж эми чин авчаагүй гэлээ. Тэмүүжин бэрхэх өвөн учраа тэр дорон сэтгэл зайруулж тэндээс би бүртөн авна. Тэрнээс бусад замын олзыг Тэнгэр танд таалаг гэлээ. Баранаар нойтон барив хавирч богийн хөлөөр хэрсээр балцаанаас 3 хоног хожимдож батхан боржд очив би. Жамуха хэрв цагаас хоцорвол хэн боловч цэргээс хасхаар хэлэлдсэн бэлээ бид. Хэлсэн дэм би эсхүрвэс хэлэн ог толсоо гэж омогшов. Дээрэнгүй хүнийг дэлдэхээр сүулдэх ясаар дэми омог гаргалгүй. Жа намайг гисгэтгүй. Жамуха сэсмэн гэвэл жамуха энэвхийн номгоров. Ортгартай багн хөлтэй унан тусан гүйх автай уурлахтан инээж чадах уйлахтан дуулж чадах эскэл энэ хөвөн эвлэж байгаад тэрсүүжин гэж эрхэлж суугаад хазуужин гэж эмих санаа талд төрөв. Батхан боржоос хөдөлж тэмүүжний төрөнд зуузаа холбож яваад жамуха саатагаас нэгэн сум суулан хангаха номондан би хамгийн урт сум онлой хамаг Монголыг нэвтэсвэл бүвэл хаан эцэс тусах бол гэлэм.
Харавсан сум хаан хүрхийг хангах эрийн татал мэднэ. Хан ахын тусгалд ойрчиг хаяа зузаантай шүү гэвэл хариулт үг тэр эс өчөө. Тэгээд 3 мэрэгдийг тэмэхэрвэх үнсгүй болгож Тэмүүжин бүртүүжин нэн авч тэнгэр холз Жамха бидэн хуваав. Харин Жамха хаатай дармалагийн охин хацрын сүү эгшээгүй хажаагваг татварлан болаав. Энэ чинь хүүхэд босоо гэвэл эзэн хадгалсан өдөр эм болгоно гэж үлээн. Эрт гарсан чихний тул эврэн эрхвэш танис угай хэмээн эргэх замд Тэмүүжин сорж эцэг Юсугэн өвдөрсөн улсыг эвлүүлэхийг Тэмүүжин чи хүсмүү? Хүсхийг Тэмүүжин би мэдээ юу? Хүрхийг тэнгэр эцэг мэдээ юу? Хүчгүй аваас амар болох уу? Хүлэггүй аваас алс хөрөх үү? Хүчийг андаас эр юу? Ол юу? Хүлгийг адуунаас хар юу? Бар юу? Халлах хүн олон хэмээн үү? Хайрлах хүн цөөн хэмээн үү? Эвгүй бол олон гэвч мөх юу? Эвтэй бол цөөн гэвч сэх юу? Өстөнийг дарахад өвдөг мэдэн, өвдөгийн бөхийг өмөг мэдэн. Илэрхүй дайсны аюул юу? Итгэлгүй андын тус юу? Эндвч анд чохог босоо. Эвлэрвч дайсан цэр босоо. Ооч сэтгэл туйл уртчиг 3 хувьд хүлцэл дутах үе. Хэрв тэгвэл Ост татарыг хэрхэн хэлтрүүлж болох вэ? Хан ахын урт ганцанд хагас ганцхан залгаваас баясан. Ганцг урт бойгон болохоо гар мөн илүү дутуу биз. Олны олом минийх болог, олсны ганцг таних болог. Энэ хэдэн үг зөрүүлээд Тэмүүжиний цээжин далдыг өнгөйсөн тул Жамхатай нийлвэс юу болохыг сэрэмжин бодов. Тэмүүжин Жамха хоёр тэрэгний 2 хүрд болбоос тэдний мөр дор би тэсхүү гэж өөрөөсөө асуув. Хорхоног жаборта 2 андын хаяа багтавч хоймор булаалтахын цагт хорвоо тэдэнд багтах босов. Хооронд нь одоо яс хайж хойд урд бүрэг болгоос хондлой багтах олон цаг зайд хормой бүтэн үлдэх босов. Тэмүүжин хатуу эрлэх шулуун харм өгн дан үлдэцтэй харц сөрлөх мэт хурц хартай сэрэмжүүлэмж хайрлах өшөрхийн хайнцал уужим мэт. Жамха агсрун амглан хаашавэр харвалган асаж унтрах ойрхон асар гараатай ахар бараатай аюул ба тусын алийг онооход бэрх мэт. Хэрв Тэмүүжин хүчиж вэс хэрхэвч тэр хэдэн монголоор хаяалахгүй. Хэрээд 8 мэрэгд татарын хэцнээс морин уйтал хизээч санаа амрахгүй. Харин Жамха хамаг монголын хагас туурганд багтах юм. Хан эсэр засаад хатад өөрт нь хийж хвэл харшин хэвдэх юм.
Энэ бодолтойгоо би эвдрэх эвсхийн завсар зайдалсаар эцсийн хохийг үзсэн байлээ. Тэмүүжин мэрэгдийг дайсан шүн өртө үжин голоод цацсарт бараадахгүй түүдгийн гэрэлд түүнийг үзээд Тэнгэрлэг соо зэмжин тэгшрэлд би дуу алдаж тэсклийн шүүрс алдаж билээ. Хонгордох цэвсгэр царай холих сарн агаад хоёр торомгор нүд хондлоод ус мэд урсах гизэг хосгүй загшныг биширч билээ. Эрх хүст хэмээвэс энмэт гоо эмийн хойноос эрх хүс амьд солих энтүүгүй буйцаа хэмээн эгдүү хүрэн атаархаж билээ. Юсухэ өлөнгө мэрэгдээс булаач өрлөхөө мэрэгд бүр төг булаач өнөд орхог тасрахгүй өшөө хонцонд хэнийхэн өрийг өшгөлөхийг мэдэхгүй. Тэмүүжин хэрв Юсухэ эцгийн хэлтэрхий улсыг хураавас хэнцэр энэ бүртөө хатан болж хэтийн нэгэн өдөр хэрээдийн өрхийг бүтээгч билүү? Адгаг энэ бодлыг адтай бүртөө таав гэлтэй алтан бэлзгэн суулж ачиг эс марта юу хэмээн алган дээр минь тавихад атгаан чангалан хоцров бий. Хар түнд намар хэвид хан ахад зүчийн хишиг химэн халзан хоньны хишиг шүүстэй хасар бэлгүүтэй хоёрыг тэмүүжин илгээв. Хөлөлцөх зур хэдэн үг унгах хэдэрлэх аваас хилэн залгих. Хэрвээ сахалдах хасар хэмээгч хэрсүүгийн туйлд хянуур химлэхэд хатуу Юсүгэн болоо. Энэ хөвөн үзэх үзүүрт эцгийн зүсийг авсан гэвч иер дутуу зоргоор илүү эргэх зай хүний доторыг эргүүлж харах далдын нүдтэй. Гэтэл бэлгүүтэй дүүн гэрийн дотогод зоо хэдрэх гэгэлгэр нарс мэтагаада гэмиг хүлээх уужим талбон гэнэн цагаан дотрын хоргүй аврагын хөвөн асар хүчин энгүйд эрдэж адууг хонь мэт номголовч ахын үгийг амгай дүллэхгүй дагна. Хорхоног жобурт хоёр анда тэмүүжин жамха хормойд дээл өрөөлдөж хотор моринд сундлаж хоногийн гал нийлж ховор журам саяв гэлэн. Хаяанд бүр холбож харгуйд дөрөө хоршиж хамт өлсөж хамт цадаж хашаа бүртээ хоёроос бусдыг харамгүй хувааж халуун эд багтав гэлэн. Айлчдын шилийг хараад анд хоёрын ижилсэл амирлыг эс өгсөний тул хадгаж хүн сэнгэмүйг зарав. Тэмүүжинд хэл болгов. Хамаг Монголд чадран харилэгдэн босоо. Хан өвгийн чин улс харьяа чин босоо. Хатуужин сан дугай гэв. Жамхад бас хэл болгов. Эрхэм дүү сэтсэнгүй юу? Эцгийн улсыг сэргээх санаа эвлээчд чинь үгүй гэх үү? Эцэд боол болоочин эрх биш сэрэмж түгэ гэв. Хаварна тэмүүжин жамха хоёр халахдах шөнийн нүдлэр харьяат наран дагуулan буруулж хаяа салсанд олзоорхав бий. Газар тэнгэр хоёр галын захад унгаж гарс амиан орхих хэмээн гарцаалгүй заяасан ганц хөвөн минь сэнгүм хүний ганц
Гэхдээ хүүхлэх туйлд хүүхдээс зоргын цулбуур тавилгүй хүүш хайранд өсгсөн болоо хүмүнэ угийн монхог бус. Эрх дураарын тул эдийн намгийг зоригт бодож эмээлийн оныг даваанд санаж эрэлхүү хөвсрөө болсон эмтрүүн миний гажуу сэнгүм минь амглан сэгсрэх өвс мэт хөнгөн сэрдэх ааш бардам сэнсрэх салхины үзүүрт сэтгэлийн оосрыг алдаж орхино. Нэрх залуу эмд би автаж эхээс нь хойш эзгүй орхисноос эзгийн нүд далд ишиг эвэрн чихнээс төрөө ургаж эргэж намайг мөргсөн билээ. Жамха нэгэнтээ майранд хөлчиж улаан саред шарнуудыг солбин харж ийн өгүүлрүүн хатууг хагалж харыг сайлгаж харийг дарж төрийг засаж хамгаас өндөр суурьнд хөрсөн хан агта юунд эс болгов. Өнөө юсгэн анга хэнууд өвсөн үрэн орхиж өдөс хөдөн гүйцэн өснөн барих бүргэд мэт өнгөлцөхийг эс харвуута. Барулас, Орлос, Бэсүд, Мангууд олон аймаг бас алтан хучир сача бараан цагаан зүс нийлж баруун зүүнээс цуглав босоо. Хэрв тэд далавчлан нисвэс хээр гэрт жадран байтуга хэрэд улс чинь тэсхүү хэлтгий ташаа өггэвэс хэлими ногтол гэж агсарав. Арааган хаврын шавх аимшигт улаан буурнаас айхтан зогдор дэвсэн аргадан аврал гуйчлах атмэт би хүлцэн эрхэм жамуухад ухаантай эрх боловч сэнгүм монхог болсон. Эвти шаазгаа бууг бариад эвэр туурын авчирч өгвөл дүүцэх юм гэж үг алдав. Тэмүүжин ууган хөвөн зүүчдэн сэнгмийн дүү чавар бэхийг бэргүйж сэнгмийн хөвөн тусахад өөрийн хожим бэхийг өгч ураг давхарлыг гэхэд сэнгүм хоёр өргөнд тэд хойморлох санаатай юу хэмээн ихэмсэв. Тэмүүжин бидний хооронд нэгэнт завсар гарсан цаг тул сэнгмийг сөрөх үг мохордож ам алдсан дарсанд хөлдсөн дон амт хойрон мэрэгдийг ганцаар дайлж улаасан. Тогтоогийн охин чавранг таалаар гарав би. Халамцах үед цус исэж хагсрлын хүлгийг тайлан хамгийн баг татвар чавранг хатлан таалаар авчирв би. Хан хүний дурвасуу игдүтэ тэремитэн элгэнд хошуугаан нааж эзэн минь жамха эргүн юма гівшүү эрэгэн алдбосуу өдөө болтол миний өвөрт орооч эмс өрөөл эрийг халгалан өмөлцөхийг эс үзв би өдлөх яр энэ босоо. Халаг эм аяглаж хамаг булчин чивчилж хатуу хоёр хөхөөр хариг зээжиг гिजигдэв. Халирвас хайрын босоо атганд шидэт бялцуухай алгыг жигүүрхэн нэр ирвэж аман чимээгүй умалцуулан хайтвиш хишгийг горилов. Халаг Хирээдийн тойрлохны хилэнцэд бор харцаг хэрцгий далавчан хомхон хэвхи үрнэс үлнэсв хэрхэн хүсвч үлнэсв
үзвээс тэнгэр эцэг үл борооны явдлыг үл таалав химэн үемсэн чавранг мэхлэв. Үүнээс бас яах вүлээ? Эрсэн бүсгүй хүний эгдүүцлийн туйлд чавран эцэм минь та эмгэн болжээ гэд ойлов. Эр хүнд ичгүүр босоо хан эцэн ойдсан хар ангирыг хадгалахаар хатавчны нохой хэвтэг гэд халуун өврөөс сугарах үед ханцуйг дими татан алдав. Этгэр хамарт борнутэн энэ чаурын нэн аттай эрд аашан эвдэн эмнэг байдас шиг чарлан элдвлэг таван амтай хагсан гүнд тангаруулсан харшсан азарг мэт би харуулсалд нойр хулж хуй хармын тачиал намайг харанхуйд хөтлөн гаргав. Аниргүй шүнийг цочон айлчны өргөнд жамха арис хэдрэгдэх мэт хогирход арайч орсонгүй гэж амантан олз шамбатов. Харин хэвтүүл чарайн хаяаг чагнуwas чаврун халгалдан оцолдон янагалж ханын үдээр тас дэрх үед хамаг яс үерх мэт болов. Хадаг ватарт хэлж хар толгойг цавчуулъя гэж хашгирах гэснэн хараахан сэтгэл төвдсөнгүй. Хайрын нэр болоё. Захыг эзэлсэн тойрол хана зарцтайгаан нэгэн идүүрээс залхаг шүл долоох уу? Цаяа минь энийг гэж үү? Заавал хариугаан авна. Орыг гэвч шатааж утаа май тавьсангүй. Уучгүй сэтгэлийн үзүүрт орихны гогцоо зангидаж угцрах өдрийг хүлээв би. Сэнгэм өгүүлрөн. Эвтэ шаазгай богобаривас эвэр тоорын аван гэснэр таня эрхэм жамуух аха бэрх элэт дэрж элүгийг бид илдэн зөвшөв. Орог барилдаа их багалзуур ид гэж орд хэлсэн үгээр нь Тэмүүжинг өргөдөн улстан авчраад ууцыг хугалж алсов би. Би хэлв. Эрт цагт авах гүрхэмтэй эвдрэлсэн нохой мэт явхууд эцэг Юсүгэн ач болсон. Эцэст наймны хөгсөв сабрагт эм хөвөн эдмэн гом булагдахад энэ Тэмүүжин ач болсон. Тэгээд бийсэд төшиг саналцсан Тэмүүжинтэй эцэг хүү болсон тул Тэнгэрийг яахан мэхлэж болох вэ? Сэнгэм өгүүлрэн. Хоорой эцэг хүү бололцсон худал өгөнд монхорон явсаар хорчхос буйрог хан эцгийнхэн хураасан улсыг алдах гэж үү? Хан эцэг минь та харь элэгт Тэмүүжинд дэлгүүрч халуун элэгт хүүгэн голсон бол хадны агуйд үхсүү би хэмээн үүд шидэн сэнгэмийг гарахад үхэх цаг ойртон атал үрэм би гомдох юм гэж үгэн буцаан түүнийг аргадаж би хэлв. Арсланг саваагаар жанчхад араанд нь амт болдгийг мэдэ. Арга хүч чинь хүрэх болвоос аашаан өөрсдөө олдгоо гэв. Тэмүүжин базар идээр ирж тэдний тавьсан өөрийнх нь эс орсон тул хэрэг хэлдийсэн цагт төвнийг гиндүүлэн дайлаар цэргэлэн хөдөлбөөс тэрээр Тэнгэртэй нэг хэлтэй тул хэд үн мэдэж угтан байлдаар босч мав өндөрт илд зөрүүлв.
тэнгэрэг нэжигнэж бүрээ чарлан ээр газар тоос дэгдэн хэрэ хар шаазгай алаг сүлд хэсвэлэр сөрөлдсөн оров. Тэгэхэд бид хүний олноор тэнд 5 гизэг зэрэглэж Тэмүүжний 2хан багийг твэгдсэн өшөглөж ухраав. Энэгшнээ сэнгүм эзэрхэн зоргоор дайрч ингэсэг хасар шархадан эмэлт морноос халихан тэр хэрээд зүрхэн төвгөн дунгайд хэдэн талаас тэнд овоорч хэрхийг дэми марган атал хэдүүн Тэмүүжин сайлж билээ. Уг нь ингээгүй бол уушиг ихт Тэмүүжний уртуу яг хугаслаж урдсын тэрмийг хумих байсан. Энэ тайланд хасрыг бид эм үртэн барьсан атал идэж түүнийг суллан дутаалгасан эзнийг эрвч олоогүй билээ. Тэмүүжин үүний хойно архай хасар сөхөхэй жүүн хоёрыг илгээж хэлүүлсэн нь. Эрхэм хан ах бид эцэг хүү болсон босоо эцэг нь хүүгэн хөнөөх гэвээс эрхэм хүний ёс мөн үү? Хан ах та гэтэл хагад үе минь нугалахаар харалт сай үрий минь цавчихаар халтар ирэх учир юу вэ? Эрт цагтан мэрэгдийг дайлахад эд агуурс бүгдийг би өгөө. Эсхэлцэн дахин та дайлаад элбэг олсонд эзэн болов. Алтай дауулж буйргийг дараад аян замд 8-тай тулгархад асаасан галан эзгүй орхиод амьд зайлан одов та. Тэгээд хөгсөв сабраг баатар Тэлэвт амсарт чамайг дайлахад тэргүн дөрвөн хүлгэн илгээж тэнхрүүлж ачилсан нь үгүй юу? Ташимгай бялдуу ховдог хамхойд таалал нийцэж монхорвас татавч хүч мөкстөн таныг алдахаас би эмээн. Ховгоор улаан хийж хор санаагаар унаа хийж хол ойрд самун явбас хойх би үргэдхийг эс болгоов. Эцэг хан та энэ үгүй минь хүлцэж эвсэх тэрсхийн алин болохыг элчээр надад илгээм үү гэжээ. Би ихэд гэмшин ахин тэрсэхгүй андгай болгож хорооны өндгийг ханаж өчүүхэн савнд цусан хийж илгээсэн болгоо. Энэ цагт талд дагсан алтан хочор таритай чамуухан нар нам нийлж намайг хорлон хөнөөх гэсэн авч сансандан хүрч чадалгүй дарагдаад хандсан зүг дутаав. Сэнгүм өгүүлрэн ачлалт хан эцэг минь алтан хочор таритай андын чин ураг билээ. Аргад жамха бас хэмбэ арал нийлж яваагүй юу? Тэгэд цөм зайгуул Тэмүүжний талд туршуул тэрмд хулгай ороочод тэрсэн босхийг тэнгэр хар босоо. Өчигдөр таны илгээсэн өндөгний цус амттайн тул өнөөх сайн хүү чинь өрсний чинь цусыг уухаар өнөөдөр ирснийг мэдвүү. Би хэлэв. Арга буюу чиний зөв алтан тэрэн босгож адбиш найраар олны санааг алдууралгүй болгож аваад аян дайнд морцугай. Ийн хүү би ихэд хоримлон суутал итгэмжид 2 хүн ирж ийм үг хэлэв. Хасар биднийг илгээв. Хаан эс олсон тул хайрт эм үрдэн нийлж хатамжин дагюу гэв.
гэлээ. Өмхтмэн хасар ирвэс өвлөн ихийн самун хөвөн өрөөсөн гартай болон өрөөл хүнтэй байлдахад өвгөн хүний өвдөгтө гэж бодоод. Эм урсий чин эрх дураар суулган буй элдв бодол төөрөлгүй эргэж ирдүгэ гэж би эцсийн аманд хийж буцаав. Хар бараг таагүй тул хасрыг зүг бүрт тосгуулж харуул тавиад халгай боол чарайгаараа хан тугаан тахих болов. Ойгүй босчир юм чаруу олны өмнө гинэт гарч ордуу тавин хэлэх нэ. Энэ хөгшин тойрол эмлэх гээд намайг эмлэж ис чадав. Чавганс болжээ. Чаддгаар нь би чарайн өөрт чармай нүцгэлэн орж чацар хайгаан хөвтөл явалдав. Үүний өсөд түүгээр үгүйдэг нь туг тахих гинэ үлвүүлж гүйдсэн хамын зовлог үхэж далдраг гэж бахирав. Хадаг баатрыг би харцаар ширвэн захирвас хайхарч ис тоосонд хажуугаас сэнгүм ухсгийж чавранг цавчиж орхив. Унмагц тэрвэр уулгалан тийчснэн уртхар гэзгэн нэрлэн улаан цосонд живж удалгүй амьсгал хураав. Тэгтэл газар доргин тэсгэлгүй нүүрлэх аатар мэт тэнгэрийн хаяа гинэт нөмрөн тэртэгээс морин шуургаар тэмүүжин дайлаар ирлээ. Баатар 3 хоног халгалан зогсох чөлөөнд харанхуй шөнөөр сэнгүмтэйгэн харвалган дахан нөмрөн хаяа 8 руу зайлв би. Аропосга цагт олиг муу нэгэн биетэй олон санаа өвөрлөж олон цогны чинэн зай би орчлон дэрвч эс олов. Аропосга цагт олиг муу нэгэн биед олон санаа өвөрлөж олон цогны чинээ зай би орчлонд дэрвч эс олов. Төрийн хан атал төмөр нүртэй байлгүй төрхмийн эммэт төөрүүл үгийг үнэнд бодсоор төлөөсөнд улсаан толгойтойгон өгөв. Ачтанд бач санаж авлагчд өглөгөөч адаг муу санаа хүзүүгээр алгрэм могой болж орооход алтан ширээгийн амьтайган өгөв. Тэмүүжин тэнгэрийн хөвөн буюу хэрв тэр газрын хүмүүн болвоос хэрхэн түүний өмнө хэц бүхэн хэлтэрч хэрэм бүхэн нурж хэрэг улс мөхөсөн билээ.